Ургах нартай уралдан босч цай сүүнийхээ дээжээ өргөхдөө үр хүүхэд хань ижилдээ сайхан бүхнийг хүсэн залбирч өглөө бүрийг угтдаг хүмүүс бол ээжүүд. Ээж бүхэн гэр бүлдээ халамж хариа зориулахдаа идээ ундааны сайныг нь сонгож хэрэглүүлдэг. Миний хувьд өглөө бүрийн шинэхэн цайгаа Милко тослог сүүгээр сүлж гэрийн эзэн ханьдаа барьдаг. 4% тослогтой Милко сүү нь савлгааныхаа төрлийг нэмж эколин болж хэрэглэгч бидэнд ирж байгаа нь таатай байна. Сүү сүүн бүтээгдэхүүний үйлдвэрлэл худалдааны чиглэлээр үүсгэн байгуулагдсан Milko компани нь 4% тослог бүхий сүүтэй цай сүлэхэд зориулсан сүү үйлдвэрлэснээр үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн бол өнөөдөр тэд тоног төхөөрөмжөө шинэчилж улмаар орчин үеийн шинэ савлгаа болох Eco-Line-ыг үйлдвэрлэлдээ нэвтрүүлж 450 г, 900 г гэсэн хэмжээтэйгээр хэрэглэгчдэд бүтээгдэхүүнийг хүргэж эхлээд байна. Миний хувьд Ecoline компани Оросын холбооны улсын салбар компанид ажилладаг. Milko компани шингэн сүүний үйлдвэрт Ecoline савлгааг нэвтрүүлэх ажлыг удирдан ажиллаж байна. Бидний хувьд Швед улсын Ecoline компани асептик шугамын цагт 6 тонн бүтээгдэхүүн үйлдвэрлэх хүчин чадалтай орчин үеийн дэвшилтэт тоног төхөөрөмжийг суурилан барьж байна. Энэхүү савлгааны гол давуу тал нь тухайн бүтээгдэхүүн урт хугацаанд буюу 6 сар хадгалж болдогт байгаа юм аа. Манай гэр бүлийн хувьд шинэчлэгдсэн савлгаатай Милко тослог сүүг сонгон авч байгаа. Харин бусад үзэгчид нар ямар бодолтой байгаа юм бол? Миний хувьд урлагийн дуучин хүн учраас өглөө бүр цайгаа чанаж угаад нөхөртөө цайныхаа дээжийг бариад энэ сайхан сүүг сүлсэн цайгаа уугаад гарахад бол өдөртөө маш их эрч хүчийг авч хэр барагтай одоо өлсөж ядрахгүй их эрч хүчийг авдаг. Тэгээд энэ сүүг одоо надтай адилхан өглөө бүр одоо сүүтэй цайгаа чанадаг бүсгүйчүүд бас авч хэрэглэх байх гэж би бодож байна. За, сайн байцгаана уу, бүх сайхан гэр бүлүүддээ өглөөний мэнд төргөе. Тэгээд за, миний хувьд өглөө босоод гэр бүлийнхэндээ цай чанаж өгөх гэж байна. Тэгээ манай гэр бүлийн хувьд Milko-гийн тослог сүү байнга хэрэглэдэг байгаа. Тэгээ тослог сүү маань савлгаагаа солиод хэрэглэхэд илүү хялбар юм эколин савлгаатай болчихсон байна. Тэгээ залуу хүн болохоор бас ийм шинэ соргог зүйлийг их таатайгаар хүлээж авдаг л даа. Тэгээд энэ сүү маань их тослогтой, дээрээс нь амт чанар сайтай, ер нь хэрэглэхэд амар ийм сүү байдаг. Тэгээд өглөөнийхөө цайг чанах гэж байна. За, тэгээд залуу над шиг шинэхэн гэрийн эзэгтэй нар бас зөндөө байгаа. Тэгээд эзэгтэй нартаа бүсгүйчүүддээ Milko тослог сүүг хэрэглээрэй гэж зөвлөмөр байна. Эзэгтэйчүүд бидний сонгон хэрэглэдэг Милко тослог сүү дэвшилтэт технологиор чанараа баталгаажууллаа.